Энэ жил анх удаа манай Босо холдинг бүлэг бол тэрж байгалийн гэр зүс манай компани харин анх удаа ивэдэгч оролцож байгаа. Тэгээд цаашид ч гэсэн бусад өөр хит толын зэнг марафон гүйлтийн тэмцээнүүдэд хамтран ажиллах гэдэгтээ бол итгэлтэй байна. Энэ жилийн тэмцээнд анх удаа оролцож байгаа болохоор өмнөх ямар болж сайн мэдгүй ч гэсэн эхний анхны сэтгэлээр харахад бол хөөхд залуучууд их оролцож байгаа нэг сайшаалтай байна. Манай Босо холдинг өөрөө жил болгон өөрсдийн спортын баг наадамтай саяхан 4 сарын 10-аас 20-ийн хооронд өөрсдийн 5 төрлөөрийн тэмцээнэ. Энэ дундаа бүр анх удаа усан сэлтийн төрлөгийг оруулж бүр компанид дунд яасан байгаа. Тэгэхээр яг ийм жил ер нь бол манай Босо компани энэ спортын арга хэмжээг нэлээд сайн дэмжиж оролцдог байгаа. Тэрж байгалийн эрдэс тус маань босод усыг утах юм бол байгалийн эрдэсээрээ илүү учраас тамирчид яг эрдэсээ энийх хөлсөө гаргаж эрдэсээ алдсан үедээ манай авсыг ууж байгаа нь илүү надад их саашаалтай байна. Тэгээд тамирчдаа тэрлж усаа сайн угаарай гэж хэлээ да.